Үзэгч та бүхнээ бид Монголын залуучуудын холбооноос жил бүр уламжлалт болгон зохион байгуулдаг Цагаан уул хайрын шүлгийн наадмыг дамжуулан өргөх гэж байна. За энэ удаа 16 дахь жилдээ золгож байгаа Цагаан уул хайрын шүлгийн наадмын хамрах хүрээгээ тэлсэн байгаа аймаг бүр зохион байгуулж шилдгээр шалгарсан 3 найрагч улсын хэмжээнд зохион байгуулагдах Цагаан уул наадамд оролцож байгаагаараа онцлогтой болж байгаа. За мөн залуу уран бүтээлчдийг дэмжих, тэдний уран бүтээлийг үнэлж нийтийн хүртээл болгох, олон нийтэд сурчлах зорилготой энэхүү наадам хайрын шүлэг, хайрын тухай, дууны үг, за мөн хайрын богино хэмжээний шүлгэн мессежийн уралдаан гэсэн 3 төрлөөр явагдаж өнөөдөр шилгүүдээ тодруулах байгаа. Ингээд та бүхэн хайрын төрлийн мессеж уралдаанд, хайрын төрлийн шүлгийн уралдаанд хэн шилдгээр тодорхох нэ гэдгийг одоо хүлээн авч үзнэ үү? За сайн бацгаана уу, та бүхэнд энэ гигийн хайрын баярын мэндийг хүргье. Инээмсэглэлийн чинь эзэмд хүрэн дүүрд амьдрамаар энэ хэрийнхэн цэцгийн дэлбэн урууланд чинь эргэлцээр ирвэхийн туурайд суумаар эглэгэн харцнаас чинь дурлалын жимс түүмээр сэтгэлдээ чиний аялгууд хоолоогоор хөгжим зохиож симхэн сангалзалдаа чамайг зурангаа дуулмаар цэмэр хүүсийн бодлоосоо нүдний чинь хэлбэртэй бороо оруулж цэрүүн сэлхэн ганцаардлаа арилсан оргомоор яахаач бидэхгүй байгаа өөрийгөө яагаад зогсохооргүй байгаа догтлоо яндангаас гарах удаа шиг замхруулмаар янжуурын ишчиг гიშгчмээр ондоо нэгнээс нүдний чинь өнгийг харахгүйгээс хойш одоо би хайчих вэ харах нүд явах зам хаа сайгүй харанхуйлна намайг төөрүүлсэн харцны чинь харанхуй зүлд улангасан дарих могон хилэнд ухаан бие даатхан ус мөрөөдөж илс яаж нүхийг эд эсээрээ сонсон хөвтөх минь найдлахгүй болсон үгний 1 2 3-аар доолох өдрө хоногуут шиг юм амьсгалаа барах уу аль эсвэл аврал ирсээр аргасан чиний зүрхнээс атгхан хайргуух уу инээд нулимс хоёрын дунд ичиг нүргүү маргаан шиг хүлээх ийм хүйтэн тавилангаас элэвчин охин минь намайг салгаач. Баярлалаа. Эвхээтэй загтал мэд төсгөө гэдэг шүлгэлээ. Чи эвхээтэй загтал мэд төсгөө дэлгээд л уншмаар уншингуудаа ураа тайчиж магадгүй ч дэлгээд л үдчихмээр тэгвэл миний их болох юм шиг санагдах тийм мэдрэмжээр хандхад хүргэх төвчээр алдагдуулам чи эвхээтэй загтал мэд эмхтэй чи эвхээтэй загтал мэд төсгөө нэгээд үсгээр юу бичсэн бол гэж имэх юунд ч хүрлгүй хараад байвал хүнийг бочгож магадгүй ухаан бодлон урж тастаж эвлүүлж наасанж учрыг нь олж чадахгүй чи эвхээтэй загтал шиг эмхтэй. Аз жаргалын тухай шүлгэлээ. Одоо чи минь хөөрхөн үрийн гэж болж ойцын хүүгийнхэн шалбарсан өвдөг дохойг үлээж идгээдэг бурханд үнсэж яриулдаг сахиусанд хувилж бүгдийг инэрч бүвэн дугайлгуулж өр зүрхний гал эр нөхрөн хайрлаж өдөр өдрийн наранд эгшиглэж ургана. Гэвч бас гэрэлт зогшиг үгсийг нулимснасаа түүж гизэг үсэн дээгүүр чин од бид нисгснэн чиний зарлиг юм шиг сансан чимээгүй шүтгч шүлэгч намайг ханийхан гараад ирлэнхэн харанхуй гэлтэгч сар шиг дэргэлтэн бороо шиг тусалж боддгийг чинь мэднэ. Алгаан дос хүлээсэн аз жаргал гэдэг анхил бодноос ундаг алим биш гэдгийг анхил бодноос хагцаар утсан алимны тухай домог мөн гэдгийг умдаал суудаг усны минь олбор загаснууд надад аяараа ярхан шивнэж навч сунах чимээнд зөөлөн өсөрнөм. За баярлалаа та бүхэндээ. За энд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая бас гигийн хайрын Валентины баярын мэнд хүргье. За би та бүхэндээ чи хаан байсан бэ? Надаас гэсэн асуу гэмэх нэгэн шүлгэн хэлье. Ганцаараа намайг алхаж явхад чи хаана байсан бэ? Гараас минь ирээд зөөл
хэн атгачихгүй яасан юм бэ? Хүчүүрхэж намайг явахад чи хаана байсан юм бэ? Хөл дээрийн гуйхад минь төшөхгүй яасан юм бэ? Зүрх минь шаналж байхад чи хаана байсан юм бэ? Зүүдэнд минь нэрээд намайг аргалахгүй яасан юм бэ? Алдаж намайг явахад чи хаана байсан юм бэ? Амжиж тэр аимшигаас аврахгүй яасан юм бэ? Чиний танихгүй бүсгүйтэй намайг танилцж байхад чи хаана байсан юм бэ? Чамтай тэгэхэд учирсан бол би хаана байх байсан юм бэ? Надаас гисэн асуу. За, алс баруун хязгаар Хоод аймгаас ирж оролцож байна. Зүрхний сорив гэдэг шүлэг хэлээ та бүхэндээ. 1. Хачин ил хул ертөнцийн харанх үед төөрч явна, нохой хуцна, навчис урагдна гэгээ минь. Хачин ирээн налаг орчлонгийн хар, шар, улаан нүнгэн мансуурна, сар шоолно, сарнай хагдарна гэгээ минь. Хачин хөндөй хоосон амьдралын хавцал дунан, жингүйдэн, бороо туслан, болзоо унчрна гэгээ минь. Хачин гуниг үнэрсэн цаг хугацааны харвах, үзүүртэн нүртэн, зүүд зүхтэн, зүрх өвчлэн гэгээ минь. 2. Хачин гигэн тунгалаг амьсгалын хажууд нь түлжин, хайр нэхэн, хагцалтай харшилдан шаналн минь. Хачин амгалан зүудний хавцнаас нь наргамжигдэн, хүслэн ирнэ, хүнээс нууж харамлан шаналн минь. Хачин хөөрхөн зүрхний хаа нэгтээ дэлгэрнэ, бодролтой уйн болзооноосоо хоцорно шаналн минь. Хачин их хайртай түүнийхээ харвах нэгэн одон болно, дурлалдаа дуу шиг уянгална, дундаас нь чимэн буцнаа шаналн минь. 3. Гигээ биш гэрэл цацран, гэрмэн дүүрэн, хачин нэх аз жаргалыг би шүлэглэн, хайрын нахиа үрмэн шулганаа. Хачин нэх аз жаргалтай гудамжинд хачин хөөрхөн гэрлээ хөтлөөд алхахад, хавцан дотнч огтоос танихгүй чамаага хараад, хачин нэхээр зүрхний сорив минь хөндөөрлөн шаналн минь. За баярлаа. Сайн бацгаана уу? Их цас гэдэг шүлгэлье. Ширхэг өврөн гарын минь алханд хөлөрдөг. Шин цас чи хуучин цагийн дурсамжим. Хөмсгийг чин дарж унаад нулимс шиг урссан туслууд нь уруулд чин тороод. Уйлж байна гэд харахад инээж байсан чи, инээмсэглэл чин миний их гэж байсан. Чиний харцанд чи багтаж байсан. Үнэндээ хонгор минь чи, тийм л эрхчлөөтэй цасны бодраа юм. Чив чимээгүй хаялах эрх цасны ширхэг юм. Тэр нь сэтгэлийн минь догтлолт нулимс юм эрхцсаа. За баярлалаа. 5 дахь удирдлагт орчих дурлал гэдэг шүлгэлье. Модон гүрэн дээр намрын бар асгарна, майл түүсэн саваа ингэртээ тэрвэрнэ. Майлнаас харууд чинь намайг ширтэн. Модон гүрэн дээр намрын бар асгарна. Шиврээ юун үнс газартаа яарах адил. Шивнэдүүл ярмаар үл нэмээр шавшаргал намраар шавшараар би хайрлаж. 2. Маргааш магадгүй малгайлан хаялах цасны дор чиний дортой бошинзыг өмсөөд чимээгхэн уйлж алхана. Жигүүр навцад модгийн гуниг мэт жирийн бусаар би дурлаж үүргэлэх цасны нүд лугаа үүдний чин сорхоогоор шургчин орохыг хүснэ. 3. Татсан хөшгөнийхөө завсраар сэм ажиглах тийм догтлон дурлал намайг хөвөлжээ. Үдгсэнд цэцэгсийн тордог газар сайгүй алгалсан хавраар үсэндээ хамгийн гунигтайг нь хатгуулгасан чамаар тэнэглийг минь өмөрч ганц сайхан ширтээ штэ. Тэгээд хаврын хүнэрлэн эргэж харалгүй алхаа штэ. Тэндээсээ зуны хөртөөлөн одоо штэ. Тийм л гунигт гэрэлтэй удиралд амьдраа штэ. 4. Хайрлахгүй байхын аргагүй дулаахан аашт минь хавраар зунаар амьдрах надад чухамдаа
Байхгүй байхын аргагүй төөнөө байна. Заадаг унтлан жирэх тусал борооч нь сонирхож жимбүүр нарийнхан уруулынхаа судал бүрийг норглоо. 100 л бол 100 юм 5. Миний мэдхгүй ертөнцийг алган дээр минь зураач. Миний мэдхгүй өнгөөр тэр зургаа будаач. Тэнд хяндралын талаар шинэ үлгэр зохиогооч. Тэрнийг 5 дахь улирал гэж нэрлээч. Баярлалаа. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Алтан гоо цэцэг гэж шүлэглээ. 100 цагийн бодрол зүрхэнд нар болоод золзгон гисны нэмсэглэл зүүдэнд дурлал болоод зүсрэхэн борооны зөөлөн шиврэнд солон хэцэлж үзэгдэн дуулах дуум нь харцанд сар болоод алтан гоо цэцэгс хайранд гоёл болоод зүрхний чин зөглөх чимээ миний зүрхэнд дуулдан аргамжаатай сэтгэлээс алдуурч гүйсэн эрэх танхил ариншин минь аз жаргалаас тасарч үлдсэн амьдралын ганц гэрэл минь одоо л чамд хайртайгаан хэлий намрын навчис хагдрах нь байна дахиад чамайг алдахгүйгэн андгайлий дорн зүгийн цэцгэс хагдрах нь байна дотоод сэтгэлээс минь дэлхий рүү татагдсан долоон өнгөтэй соромзон минь гэрэгд чинь байгаад л баймаар дэндүү сонихон үзэгслэн минь зүрхээр минь гүйсэн цус чиний зүгийн бороо болохоор сэтгэлийн минь нөмөр чиний зүгийн нар болохоор зүн совин минь аз жаргалын тарин болохоор тагчл миний дэргэд битгий гундаарай алтан гоо цэцэг минь. За баярлалаа. За нэргүй шүлэг хэлье. Намар шиг би гониг зурмаар байна. Навчсаар л өнчөрдөг. Уйтгарлаадгүй мэр зовлонд дотносон унагсан нулим сан мартаад огтмаар байна. Амаргийгаан цэцэг шиг би хайр зурмаар байна. Чин тог руу явгалдаг зуныг зурмаар байна. Чэжнээс чамайг нисгсэн хавар болмоор байна. Ахаад би чамайг санамаар байна. Намар шиг би чамайг зүүдлэж навчсан цасаар хойсон өвөл болмоор байна. Хурд цас эхийн нулимс шиг урсах хон чуулсан зум болмоор байна. Ерөөсөн би дөрвөн цагчин болж ертөнцөд Монгол гэж дуулмаар байна. Дэрсний цэгэн сүдэрт сарны туяа мэд сууж дэлхий гойсон Монгол болмоор байна. Зүгээр л би өөрийн хөрөн байж зүрхэн зориулсан эх оронтойгоо үлдмээр байна. Зүн бэлгийн шууд цэнхэр цасанд буухад зүрэг замын дунд ахин чамтайгаан учирмаар байна. За баярлалаа. За баярлалаа. Асуулт гэж хэлвэл. Үсгэлэн төгөлдөр үсгүй минь үзэх гоог чинь хэн урлсан юм бэ? Хайрлсан хачин ихээр шунан тачаадсан хацнуудын дундуур туучин өнгөрөх хиндэж биш чамд л зөгтөг хитвардам зангаа чи хинээс үүлсэн юм бэ? Гизэг үсэнд чинь харцаа зүгээд гэгэлзэн санаа алдаж араас чинь харж зогсоо аавын олон хөвгүүдийг анхаарч хараагүй мөртлөө навчгүй модтой нүцгэн цэцэрлэгийн нарийнхан сандал дээр утаага тэнгэрт үлээнгээ уучлалын тухай шүлэг удаж суугаа хинээж мэдэхгүй найрагчийг хэрэг болгон зорж ирэх чинь юуных вэ? За За энэ зүгсэн бүх хүмүүстээ дурлалын бурхан ивэж байгээ гэж өрөөгөө гэгэн харийн өдрөө тохиолдуулаад гэгэн гэдэг шүлэг уншия. Чамнаа дурлсан сэтгэл минь тунмал гэгэн яг тэнгэр шиг чамайг мөрөөдөх хүсэл минь тунгал гэгэн яг урсгал шиг чамайгаа бодох үед би минь тэнгэрт нисэнхэн халуун хайранд жаргадаг чамайгаа санах үед бодол минь усан мандалд сэлэнхэн уйран тайтгардаг. Чиний төрх цаанлын ухаан задрах ногоон дарихын галбиртай
чиний сэтгэл мөнгөн сарн дэгрэх ариун гүмүдан анхилтай гэвч хожим дурсгал гүнхтэй учраас шиг намрын навчис хийсэд хойтон жилийн намрыг яг л ингэж бодох юм шиг санагдаад хорвоодлохыг уярлаар сэтгэл гин цайлганаар бодоод 20 жилийн дараа бас л ингэж бодох юмсан гэж төсөөлөөд эргэн дурсгал гүнхтэй учраас шиг зэврүүн салхи сэвэлзээд эргэж ирэхгүй гэгэн насаан өдөхтэй санаалдан гүнглаад гэгэн хайр дэндүү гэгэн тэрл хайр хിവэрл юм шиг санаад тэрл орчлон тэрл гэгэн хайраар туулах юм шиг догтлоод үргэлж гэгэн төрхийг чинь тэрл хിവэр нь үлдээгээд үрдийн гэгэн сэтгэлдээ мөнхөд бодож явсан гигэлзээдл гиүрээдл байдаг гэгэн хайр тэр дэндүү гэгэн хайрыг баярлаа. За та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Эргүүлжлэхлээ. Чи цовгүй шүхэржгүй алхаж явсан. Чичрүүц хөрмөх хүйтэн намрын нулимстай тэнгэрд оршуу дээ. Мэдэхгүй юм аа. Яагаад тийм дотн санагдсныг гэхдээ минийх байгаагүй бас хүнийхч байгаагүй чи. Шалбан орсон үзэмжгүй нүцгэн модод шанаа тулан бодлогошрох гунигт хүмүүн аятай. Мөчөртөн дүүжлээстэй ганц нэг хэн навч мөдхөн ам тавихаан хүлэн борооны тусал бүрийг юучгүй хүндрэх тийм өрөвдөн дөрхтэй шувуудын дуулалдах болоод хүмүүсийн хөлийн чимээгүй шаагж би борооны сүржин дуул шанлан мэд сонсох нь содон байсан цөөн модны дэргэд бид зүрхээрэн ярилцж тогсоход цонхоо ширтэх хүмүүс зүрхийг минь ойлгоогүй гэж итгэдэг. Яг ийм бороонд ахиж би хизээ чалхахгүй. Яагаад гэвэл чиний гişгнүүдийг олж харахгүй төлөө. Аз жаргал хүсээ цувралаас би видэн аз жаргал хүсээд даанч харин цаг хугацаа би чамд одоо юу гэж хэлэх вэ? Орой бүр дүүний гэрт нь хүргэж өгөө догтлон буцдаг. Онцгийн биш хэрнээ сэтгэл тодорхойлох байх үчүүд эргэж ирэхгүй гэрэн насны минь алдаа шиг өдрүүд эрхлэх гэдэл чаддгүй би видэн тунсан мөчүүд борооноос хоргодыг ихтэн чи шүхэртмэн биш надад л ойртож дээ. Болцох цаг дахиад ирэхгүй шүү дээ бидэнд. Тэр гээд хэлчихмээргүй сайхан дурсамж үлдээгүй байж болно л доо. Тэгж бодохор л би чамаагүй гэлтгээ. Хоёр зөвхөн л над руу хараад ингэж инээдэг гэж би итгэсэн. Зөөлөн дулаа өгөнд чинь би л ингэж дассан гэж бодсон. Бүхнийг өөрчлөхөө хэлээгүй мөртлөө энэ амьдрал бүр чи биднийг холдуулчихсан л байна шүү дээ. Тэнххэн минь дээ. Тэр залуудаа чийч бас дасаж дээ янз нь хоргодоод байвч холддог нь жам юмдаа гэж өөрийгөө хуурвч хоёр болчихсон сэтгэлээ одоо хаашин чулуудах үлээ. Гурав үе чашисхий суухтаа би үргэлж чамайг бодож ансарна. Үүрд алга болчихоогийн учраас л дотроо баярлаж амьдрна. Санаанаасаа цааш зориг гаргаж чаддаггүй өнгөрөөсөн бүхнээ би сая л ухаарсан юм шиг улимсаа залгина. Тэгээд л өөрийгөө буруутгаж тэнгэрийг тэгээд л өөрийгөө буруутгаж чадахгүйгээр чам руу тэмүүлнэ. Мөн хүсийн жамд нэг л өдөр уусан отгоо мэдвч мөнөөхөл зангараа чи жаргалтай амьдсаар л байна да. 4 хат сууж амжаагүй хүний л болчир өр хаачин гэдгээ мэдлгүй яаж л орчих вүлээ. Үлмид чинь бадамлын ухаа дэлгэрүүлж өр дутх шаагуунгаа салхинд хийсхийн хүслэн болно. Дараахан инээсээр төсөөлөлд минь төөрүүлж архитect доо чи дахиад ганцхан үчрийг өвч зориг эсхүрнэ. За нэг нэргүүшүүлэг уншаа. Гудамжинд хөл нүцгэн алхах согтуу ганцаардлаа. Харанхуй хонголд хараал зүхэл хайр сэтгэлтэй нь ханан завсан эмгэнэн гашуудмаар нүгэлт өдрүүдийг минь гутрал цөхрөл гурван хуруутай ирвэхийн тухай зүүд гуйлагчны хашгираа мэд хотын салхи хөгжимчин минь улсан дүүж дүүрэн олс руу гараа сунгахын өмнөх амьсгаалт мэд мэдрэмдхийн өдрүүдийг минь нүгэл ултал хараал ултал хашгираан тарчлаан согтуу хөгжим сонгодог зүүд ултал дүүжлүүрэн остой нь хамт хайрлжээ чи намайг оймсоо нөхөж амьдралд хүндэтгэл үзүүлдэг гинэн тэнэг залуугийн гим нүглийг эдэслэж чаджээ чи улаан дайшинс мэт хайр сэтгэл хар бээлийн мэт зүүд зөн халуун ороолт мэт уртаас урт хүсэл мөрөөдөл
улавч мэт өөдгөр гунгийг минь угтаа чи өмсөж урс хөдрүүдийг ариун гараараа тунгалсан тариачны тухай үлгэрийг унтахаас минь өмнө уншиж өгчээ чи. Угсардаг тоглоом шиг, эвдэлдэг тоглоом шиг амьдралд минь халдаж зөвшөөрөлгүй зүрхний минь тагтан дээр цэцэг тарьсан гмийг чинь асуугаагүй атал уучлалт надаасаа битгий гуйлдаа чи минь уучлж чадахгүй. Угаас чиний гоо цэглэнг. За баярлалаа. Би чинийх гэдэг шүлэг хэлье. Чиний нүдийг би гониглийн нулимс үерлэж байхад анхаарсан болохоор чиний нүдэнд миний гониг буй. Чиний уруулыг би сар туурсан тасаранхуй шүн шүлцээрээ мэргэлж олсон болохоор чиний урууланд миний үнэр буй. Чиний гартайг би үзэгнийхээ шунлаас болж үдшийн болзоонд оройтож очоод мэдэрсэн болохоор чиний гарталтанд миний үзэгний бэх буй. Чиний хайртайг би үхлийн салхинд бүрэлэгдэн хэвтэх үүрээр анзаарсан болохоор чиний хайранд миний ам буй. Чиний төрхийг би сэтгэлийнхээ биерээр дурсан болохоор чиний дүр миний сэтгэлийн гүнд буй. Чиний айлыг би итгэлийнхээ цогоор бадраасан болохоор чиний айл миний зүрхний ховдолж ингэж намайг шатааж би чамд уусаж байгаа. Би хинийч биш чинийхээ. За баярлалаа. Гониг зурах намар. Өтөл тогроон зогдор шиг саарал намрын тэнгэрнээ өвлөөс ижих түмэн бодлого гонигт нүднээ асарна. Бурханлаг дүртэй тэр нэгэн оюун анаа өсгүйгээр нь буцаах сэтгэлээ нуужадан оюун анаа өсгүйг тойрно. Аяа чи эргээд ирээч хорвоо дүрэн баяслаг өгөөч. Алдаатай амьдралыг минь нэрлэж холцсон итгэлээ нээгэж. Шүүдэр чин хоосон зүуд дэргэж үгүй оюун анаа. Шүлэгт захиад чамд очихгүй дэндүү өгүүлэндээ чамайг оюун анаа. За баярлалаа. За ингээ гэгэн харин цагаан уулын лимитер хорон жуулсан та бүхнийх энэ өдрийн амар Монголын айлтгая. Усны зүуд. Уянгал усны зүуд минь уй гүнэг намрын бороо хээр тал уулсын цувамжин нартай хамт зүсэрсэн урт шаргал өдрүүдэн тэврэн уянгал хонгор минь лимбиний ихшигт цоороор гизгэн асгаач амраг минь лиг уснөөс шууд нисгтэл ийм айцаар салхилах үзээ лааны алтан гэрэлд бошин зан тайлаач хонгор минь лавай саран үйлсэн задлахад ийм тунгалгаар асах үзээ солонгод ирэлсэн өвсөн дээгүр хөл нүцгэн алхаач согооны харцнаас манан ингэж чив чимээгүй хөвдөг үзээ сонгодог хуурын төгөлдөр төвчсийг сүмбэн хуруугаран тоглооч солирын бороо тэнгэрийн сармууснаас ийм айцтай буудаг үзээ уянгал усны зүуд минь урсгал мөрөн хадны цуурай хаврын үдэш ургаж төлж өгч эмсний амт бүрээр нүүж ирсэн улаан тэргэл бодлуудаан тэрэн уянгал хонгор минь цасны далавчинд хүслэн хавчуулан над руу ширтэж цаг хугацаа ийм цацарсан цагаан өнгөтэй бизээ цамцны минь ингэрт униган зангидж өндөг шиг хагараач цан хүүрэгт өвлийн нүднээс хавар ингэж урсдаг үзээ талалгалсан хөх зэрэглээ мэт хүслэн задлаач тавайтгарлын наран сүмд олигроос ингэж хатирдаг үзээ тэнгэр залгсан их далай мэт үксэн салгаагаач тайвширлын хүрэл гүмд одод ингэж дуулдаг үзээ уянгал усны зүуд минь
Дэрэсний сүвгчээр шүүдэр хүрдэхэд намар уйстдаг замланд дэндүү хайртай дан шатаж зүрхээ ноцтол дэвэрсэн тэрэгэл мөчүүдэн сөхөн уянгал хонгор минь уянгалах бүртчнэ би улсын цаан зүрхэн урж наруулан шам руу хайлдгийг мэдхүү уянгалах бүртчнэ би үлсын чөлөөнд хүслэн гэж тэнгэр болсон чамайг тэрдгийг мэдхүү уянгалах бүртчнэ би тал талын уртаас цэцгэс сүлжиж салхи болсон чамайг үнсдгийг мэдхүү уянгалах бүртчнэ би тавилан заяаны үзүүрээс боловцсон нулимсны чинь ширхэг болон умдгийг мэдхүү уянгал усны зүүдхэн минь. За сайн байцгаана уу? Дорногоо аймгаас төлөөлж оролцож байна. Нар мандав хэмээх шүлэг уншия. Хевлийдээ туулай тээсэн царай муутай хүүхэн сар хорих газрын өргөст хашаана цамцаан тайлаад нүцгэн суулаа. Хоног өдрүүдийг тоол залгилсан хоригдлуудаас нарыг сургалахаар хүйтэн туяагаар орчноо бүтээгээд туниа муутайхан дуулж эхэллээ. Хизээ мүдгүй төрөх тухайгаа хэлүүлэхээр шийдэд чичирд суухтан нар энд огт ирдгүүг мэдэгдээд нам хүмийг сэрэж төмөр хаалгал бахрав. Хевлийдээ туулай тээсэн царай муутай хүүхэн сарыг хорих газрын өргөст гашаанаас өсөрч өгөхөд нар мандваа. Баярлалаа. За баярлалаа. Нэг нэргүй шүлэг хэлье. Нүдэ айнаач хайрт минь цас дуулж байна. Нүдрүүч нь хараад л сэтгэлэн сонсохоор надаас ямар гоё аялгаа ишгэлдэг гэж. Зүрхний минь шархыг шалтгаангүйгээр идгэх чинэмсэглэл чинь зүрхэн дээр минь нэрээд ямархан хөгжим тоглодог гэж. Үдшийн бүрэнхийд хотын годамжаар ганцаар алхаж нам гүмийг эзэмдэн үе олон хүмүүсийн үсээр нь хөгжим тоглож лаган бариад бүдэг гэрэлт нь чимээгүй чагнаваас лав чам шиг минь им сайхан хөгжим урд хожид сонсогдоогүй. Санаа алдахтаач уйтгарлан гунигтаач хамгийн тодор гэрэлтдэг сэтгэлийн минь цонхон дээр санаашран суугаад залбирагч дүрийг чинь өр зүрхэндээ хадгалах тусам амьдралаас олд сонсоогүй аялгауг минь өдөр бүхэн ишгэлүүлж амьд явахдаа өхлийн тухай инээмсэглэн бодох итгэл минь болдог. Хэрээний үчиг мартагдсан эвдэрхий хуучин ертөнцөөс хинээс сонсоогүй бүхнэн өөрөөсөө чагнах чих болдог. Мөчрөөсөн тасралгүй үлдсэн навчсыг энэ ертөнцтэй холбосон тийм нарийнхан утас шиг мүд гартаан атгаад хайлахад алганы минь хэн дээр санаа алтан шингэх цасны ишиг шиг өхлийн хүртэл хуваалцаж хөгжмдөөд өгсний минь дарааж төрлөн алтал сэтгэлд минь нэвшиглэх чиний аялгау амьдралаас олж сонсоогүй амьдралаас харж биш сонсож мэдэрсэн сайхан бүхнэн амьд явахтан бусдад итгэлтэйгээр дуулж өгөх хоолой минь болдгоо. Баярлалаа. За цог дөржин дараагийн яруу найрагч энэ Минжин сайхан бэлтгэлэн бязаж байгаарай. За бүгдд энэ өдрийн мэндийг хүргье. Хувь заяаны дуулал. Амьд яваам нь магадгүй анх чамайг харсан дэрхэн мөчөөс халуу шатаж эхэлснийх хаврын горх хоржигнонхон цээжин цутгах шиг хамаг биеэр минь хөөр баяр болголснийх хавирга дөрөгтөл тонгочих эмнэг хангал зүрхийг хажуугаас сугдах таалчи зочин мэдэрснээсээ хойш дууга хураасан чиний минэнгийн тал шиг даанч цэлгэр ичингүйрлийнх гинэн тэнэг насныхаа алдааг нэгээр нэмээд гэрийн чинүүднээс нэгэнд буцхаар шийдээд төөрч бодолж явхад минь чи төөрөг зөргийн хорвоогоос гинэт намайг олсных амьд яваам нь магадгүй амжиж чамтай учирсныхаа амьд яваам нь магадгүй амжиж чамтай учирсан дэрхэн хормоос улам хайртай болсных тулам хайраар туж намайг инхрийлсных амар инхри айланд аргамаг сэтгэл эдээшн тоонот гэрээ өргөнхөн тогтож суугаад жаргалаа тормгор борнуудтын янагийн эрдэм халуун
Зуухны ямаар зурлах галын дүлэнд зурсхан гэгээ татуулсаар зуны цэцэг шиг анхил бие сар шиг нүцгэн үзүүлвэ. Амьсгалаа хуан амраглаад зүүч шиг амьдраваас алдрайхан гурвсээр өврийг минь мэлава. Амьд яваа минь магадгүй ам бие чи надад түмэнтэй өгснийхөө. Амьд яваа минь магадгүй ам бие чи надад түмэнтэй өгснийх дурлаж болохоор даанч гинэн охидтой дуйлам хорвоод дууга цээжин хадах хаваа охиныг минь өсгөж өгвөө. Хайрлаж болохоор халахын сайхан охидтой хорвоод хувь заяаг нь даатах нуган үрийг минь торниулж өгвөө. Өгсөн юм бүхний чинь төлөө орчлонгийн юм бүхэнтэй эвлэрч ан удаанаар чамайган хайрлах хүсэл төрвөө. Орчлонгийн чам гэрэмнүүдийг нэгэнтэй тогшин тэгвээс олдсон ганцхан ханыхан дэргэд үхэж зүрхлэхгүй. Тиймээс орчлонгийн бүхий л уйгонгийг яруу найрагчийн уйтан зүрхэнд тэгээд одыг сүулдэж чадах тийм их хайраар чамайган хайрлах болвоо би. За Минжин сайхны дараагаар медальгын буюу Орос найргийн гэгээ Оросын одоо шүлгүүд үргэлжлэн бас бид бүхэнд медаль болгон шүлгэн хэлэх байгаа. За нэргүүшил. Эрхэм минь дээ. Энэ олон жилүүдэд чи хаана байсан болоод олсон хуучирсан савлуурт модон гүрэн дээгүүр одоо намайг ийм зөрөгтэй алхуулж байгаа юм бэ. Дүүжлүүрт гүрэн дээгүүр бас гүн харанхуйн дээгүүр дөнгөж саял би алхахаа сайдаг байсан биш үү. Гэтэл одоо гэгэлзэн савлах эмэг шиг салхи хичнээн эсгэрч гүүр хичнээн савлавч цөмөрхөөс зүлэн улам цааш алхаж байна. Эрхэм минь дээ. Энэ олон жилүүдэд чи хаана байсан болоод он цагийг дааж ядсан модон гүрэн дээгүүр одоо намайг ийм зөрөгтэй алхуулж байгаа юм бэ. За нийт шүлэг уншсан 25 яруу найрагчтай бүгдээрээ алгадж баяр хүргье. За эдгээр одоо 25 яруу найрагчдын дараа нийтдээ одоо үлдсэн 9 яруу найрагч үлдсэн байна. За нийт одоо оролцогчдоос 9 яруу найрагч үлдсэн байна гэж бүгдээрээ бодох нь байна. За хөдөөж ухааны доктор профессор, нүүдлийн соёл иргэншлийн академийн гишүүн, ардын боловсролын тэргүүний ажилтан, ард түмний гавьяат багш, Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу найрагч, орчуулагт дарь завын бор та бүхэнд орж шүлгээр медаль өргөхөөр хүрэлцэн ирсэн байна. Ингээд алгадчин өгтөн авцгаая. Утга зохиол дэлгэхтэй уншигч үзэгч та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Тэгэхээр агуу их Оросын ард түмний алдарт их өвгөн Александр Сергеевич Пушкинийг мэдхгүй, түүний уран бүтээлийг уншиж сонирхоогүй тийм шүлэгч найрагч гэж энд байхгүй гэдэгт гүнээ итгэж найдаж байна. Миний үе 50 гаруй жилийн тэртээ агуу их Пушкины сурч байсан лицей сургуульд үзэж Пушкины амьсгалж байсан агаараар амьсгалж, гიშгэж байсан газраар нь гიშгэж, түүнийг бишрэн шүтэж явахдаа хэзээ нэгэн цагт шүлгийг орчуулах юмсан гэж бодож явсан юм аа. Тэгээд би өнгөрсөн жил Пушкины шүлгийг орчуулж, ийм одоо 13 хэвлэлийн хуудас номыг Орос эхтэй монголоор орчуулж гаргасан юм аа. Тэгээд агуу их Пушкины хайрын алдар шүлгүүдийн дундаас түүний нэрийн хуудасулсан нэгэн шүлгийг та бүхэнд Орос Монгол эхээр нь хэлье. Энийг та нар лам мэдэх байхаа. Тэр нь юу вэ гэвэл я помню чудное мгновение. Передо мной явились ты, как мимолетное видение, как гений чистой красоты гэж. Энэ дөрвөн мөртийг Пушкины төрсөн өдөр болоход бүх сонины нүүрэн дээр зөвхөн энэ дөрвөн мөртийг нэрийн хуудас болгож тавьдаг юм аа. Энэ дөрвөн мөртийг анх 1949 онд манай Ахмад яруу найрагч Цэдэн Жигуа орчуулахдаа агшин зургийн үзэгдэл мэт, аргагүй сайхны суу мэт,
ангилхан дүрий чинь анх үдсэн алтанхан хормыг би дурсдгаа гэж орчуулсан юм. Түүнээс хойш чойжлийн чимэд гээд одоо орчин үеийн гүн үйс магсар гээд олон яруу найрагчид орчуулсан юм аа. Тэгээ энэ бүгдийг өглөө цаг их идэх учраас би орос шүлгийн эхээр нь тэгээ өөрийнхөө орчуулгыг дараагаар нь уншиж та бүхэнд танилцуулъя. Я помню чудное мгновение, передо мной явились ты, как мимолетное видение, как гений чистой красоты. В томлениях грустно безнадежной, тревогах шумной суеты звучал мне долго голос нежный, и снились милые черты. И шли годы, порыв мятежный, рассеяли прежние мечты, и я забыл твой голос нежный, твои небесные черты. Глуши во мраке заточения, тянулись тихо дни мои, без божества, без вдохновения, без слез, без жизни, без любви. В душе настало пробуждение, и вот опять явились ты, как мимолетное видение, как гений чистой красоты. И сердце бьется упоение, и для него воскресли вновь и божество, и вдохновение, и жизнь, и слезы, и любовь. Где? Үүнийг би орчуулахдаа үүлэн чөлөөний нар мэт, үцгэлэн гоогийн сор мэт, гэгэн дүрий чинь анхудсан гэрэл тагшныг би мартаагүй. Найдвар үгүй гунж утран нийтийн өмнөд төгшин явахтаа найрсаг ялдам чиний дуу намд өрхийг зүүдэлж байлаа. Тэгвч чиний тэнгэрлэг төрх тэр уйрам аялгуу мартагдаж шуургат жилүүд цувран цувсаар сайхан мөрөөдөл сарнин замхарчээ. Амьдрал, хайр, ариун нулимс, аврал турхан аль ч үгүй харанхуй өглөө хүйтэн шоронд хайрын өдрүүд хөврөн хөлжижээ. 15-ны сар мэт, аргагүй сайхны сор мэт, амрахын чамта ахин учрах үед алдарсан сэтгэл амран сэрэгвэ. Болиглох зүрх амгалан зохилж, бурхан амьдрал буцаж ирлээ. Баяр жаргал хайртай хамтран бүгд шинээр сэргэн амилваа. Баярлалаа. За боргоодоо бүгдээрээ баярсан таларснаа хэлхий халуу халуудаши. За ингээд танд бас энэ хүн номыг бас дурсал болгож үлдээж байгаа юм. Үлдэх мөртөө залуу нас гэж яг одоо энэ залуучуудын байгууллагад болоод ажиллаж амьдарч ирсэн бас үе үеийн одоо залуучууд одоо бол бас тодорхой хэмжээнд бас ахмадуудын игнэнд орсон байгаа. Энэ олон хүмүүсийн түүхэн намтар бас энэ номонд орсон. Залуучуудын байгууллагын түүх бас энд багтсан байгаамаа. За баярлалаа. За ингээд наадмын мелодик шүлгүүд үргэлжилсээр байна. Монгол Улсын их сургуулийн гадаад соёлын сургуулийн орос хэлний 1-р дамжааны оюутан 2013 онд Оросын соёл шинжилгээ ухааны төвөөс зохион байгуулсан уран уншлагын уралдааны 3-р байрын эзэн болсон Дэ Данаг урьж байна. Не нравится, что вы больны не мной. Не нравится, что я больна не вами, что никогда тяжелый шар земной не уплывет под нашими ногами. Не нравится, что можно быть смешной, распущенной и не играть словами, и не краснеть удушливой волной, слегка соприкоснувшись рукавами. Не нравится еще, что вы при мне спокойно обнимаете другую, не прочите мне в адовом огне за то, что я не вас целую, что имя мое, мой нежный, не упоминаете ни днем, ни ночью суе, что никогда в церковной тишине не пропоют над нами «Аллилуйя». Спасибо вам и сердцем, и рукой
за то, что вы меня, не зная сами, так любите, за мой ночной покой, за наши вечерними часами, за то, что за наше не гуляние под луной, за солнце не у нас над головами, за то, что вы больны, увы, не мной, за то, что я больна, увы, не вами. Зя баярлалаа. За данаадаа одоо энэ дурсгалын номыг бас гардуулж өгөх гэж байна. Нилээд бас сандарсан байх шиг байна. Мэдээж яруу найрагч хүмүүсийн өмнө гараад юм ярина, үг хэлнэ гэдэг бол үнэхээр хэцүү, шүлэг уншина гэдэг бол бүр хэцүү байх гэж би ойлгож байна. За ингээд танд энэхүү тэргүүний залуу 2013 он за Монгол Улсын их сургуулийн одоо уран зохиолын нэглээс гаргасан энэхүү номыг одоо гардуулж байна. За ингээд цаашдын уран бүтээл ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. За баярлалаа танд. Би та бүхэндээ цагаан уул 2014 хайрын шүлгийн наадмыг дамжуулан хүргэж байгаа лээ. Тэгэхээр өнгөрсөн жилийн хувьд энэхүү наадам маань монгол хэлний яруу сайхны төлөө уриатаагаар зохион байгуулагдаж байсан. За нийтдээ 150 орчим хайрын шүлгийн тэнгэрлэг яруу найрагчид үгийн урнаараа уралдаж байсан бол за энэ оны буюу 2014 оны хувьд нийтдээ за 2 дугаар шатанд 30 бүтээл шалгарсан. За хөдөө орон нутгаас гэхэд 12 аймгийн найрагчид оролцож байгаагаараа илүү өргөн хүрээг хамарч чадаж байгаа. Ингээд би та гигийн хайрын өдөрт зориулсан хайрын уул 2014 хайрын шүлгийн наадмыг дамжуулан хүргэлээ.